Сайн байцгаана уу? Мижимо чанал байна. Дараагийн бичлэгээр уулзж байгаа таатай байна. Өнөөдөр болохоор бид сонирхолтой онлын талаар ярих болно. Энэ бол Minions. Тэд бол сарыг хулгайлах төлөвлөгөө анимашнаас нэлээдгүй алдартай болсон дөрүүд юм. Тэд нэлээд хошин бөгөөд нэлээд олон жил дамж амьдэрсэн. Айгүй урт настай юм. Харагдах байдал ер нь хийж байгаа үйлдэлүүдийг харахаар тэнэгдүү мэт боловч тэд үнэндээ ухаантай юм. Тэд бол ерийн клавийн үеэс эхлээд өдийг хүрт ер нь хорон санаатай юу л байж болох ер нь тэдэн зүтгэсээр ирдэг хорон санаатай эзний хайсаар ирсэн. Тэгээ ер нь зохиолч нь болохоор Minions-уудыг дүрслэхдээ бүгдээрээ эрэхтэй хүүстэй мөн тэнэг гэд дүрслсэн байдаг. Гэхдээ өнөөдөр бид энэнийг халж тэднийг ухаантай гэдгийг батлах болно. Despicable Me franchise буюу сарыг хулгайлах төлөвлөгөө дээр тэдний нэг анги болох Minions-оос эхлэхэд киноны эхлээд Minions-оос ар дээр гарч ирэхдээ бүгдээрээ далайн навчин ургамал ашиглан хувцс нүдний шил зэрэгзэг ер нь хувцс гих ойлголтыг тэд олж нээсэн байдаг. Харин хүнд өрлөгтөн болохоор 2.6 сая жилийн өмнө ер нь хувцс гэж мэддэггүй байсан. Гэхдээ Minions-ууд үүнийг үлэг гүрлийн үед ашиглаж сурсан байдаг. Тэр байтугай пирамид гих дэвшилтэд барилга байгууламжийн зураг төслийг хэрхэн ашиглах талаар мэдлэг ойлголттой байдаг. Мөн гөрөөдч зориулж ер нь маш хэрэгтэй багаж хэрэгсэл ер нь амар их юм зохион бүтээдэг электрон бараамраа. Minions дээр болохоор Наполеоны дайнаас хойш тэд мөсөн агууд амьдрах болсон. Кинон дээр үзүүлсэн болохоор Бородино гэдэг Наполеон дээр болсон тулаан нь болохоор 1812 онд болсон. Minions болохоор 1986 он хүртэл энэ агууг орхиогүй гэсэн. Яг ингээд дайнаасаа хойш 1986 он хүртэл тэндээ амьдэрсэн. Тэр мөсөн агуудаа. Өөрөөр хэлбэл 150 гаруй жил тэр агуудаа бөгсөн байгаа. Тэгэхээр тэд нар ямар ч тийм технологийн ойлголтгүй байсан гэсэн үг. Тэгээд мөн тэд дуулж бүжиглэхдээ маш их сайн. Бид нар тэдний ингээд дуулж бүжиглэхийг ер нь кинон дээрээс ихвчлэн хардаг. Тэгээд энэ талаар болохоор дууны үг цээжлэх, бүжгийн хөдөлгөөн зээжлэх гэх зэрэг нь болохоор их ой санамжтай байх хэрэгтэй. Дууд болгон болохоор тархины гүйцэтгэл функцийг нэмэгдүүлдэг бөгөөд энэ нь анхаарал төвлөрөлтийн хэвийн байдал, дарангуйлтыг хянаж ой санамжийг нэмэгдүүлж асуудлаа сайнаар шийдэх мэт олон давуу талтай байдаг. Бүжгийн хувьд гэвэл бүжиглэх нь тархийг идэвхжүүлэх, мэдрэлийн замыг бэхжүүлэхэд тусалдаг. Энэ нь бидэнд илүү хурдан сэтгэж, нарийн төвхтэй байдал анализ хийж хурдан шийдвэр гаргахад тусалдаг гэсэн үг юм. Найрал дуу үгний үг цээжлэх, бүжгийн хөдөлгөөнийг цээжлэх гэрэг нь 7-оос 10 насны хүүхдэд ер нь байдгүй чадвар гэсэн үг. Ерөнхийдөө Minions-ууд бага ангийн хүүхдээс ухаантай. Гэхдээ үүнээс л ухаантай. Тэгээд бас нэгэн жишээг дурдах юм бол тэд ер нь практик төлөвлөгөө их сайтай. Сарыг хулгайлах төлөвлөгөө 3 дээр Minions-ууд болохоор можинс шорон руу очдог хэсэг байдаг. Тэд болохоор орохоор төлөвлөөд 0.1 болон бусад хэрэгслийг ашиглаж том хэмжээний даруулцтай бүтээдэг. Гэхдээ нисдэг даруулцтай. Учир нь тэд шоронгоос оргох галзуу төлөвлөгөө хэрэгжүүлэх чадвартай гэсэн үг. Энэ төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд ухаан, мэдлэг их шаардлагатай. Хурдан сэтгэх бас. Энэ нь олгоо техник ухаантай гэдгийг баталж байгаа бас нэгэн зүйл. Гэтэ ягаад тэд бус хүмүүсийн нүдэнд ухаантай юм шиг харагддаггүй вэ? Бидний ер нь яг зорилго нь юу юм бол дэлхийн түүхийн туршид хамгийн хорон санаатай хүнийг хайж дагахаар ирсэн. Ерөн клавийн үед болохоор махчин динозавр, боолуудын хөдөлмөрийг ашиглан хөшөө бассан Фарион, Дракула, Наполеон мөн агуу хүнч тэр. Гэтэ тэдэнд юу ч тохиол тэр дарангуйлагч хүмүүс гэх юм уу те. Тэр дагаж ирсэн хорос надууд нь ер нь бүгдээрээ үхчихдэг. Юу ч болсон тэгээ үхээд идэг. Гэтэ үхсэн шалтгаан нь болохоор хамгийн амар нь Minions-удаас л үхдэг. Гэтэ хамгийн сонирхолтой нь гүрүү Minions-тэй учирдаг болохоор учирсан ч гэсэн гүрүү ерөөсөө үхээгүй. Тэр ирээдүйд үхэн гэсэн үг юм болов? Мэдээж үгүй. Яагаад гэвэл гүрүү ер нь муу залуу болохыг хүсдэг ч гэсэн ер нь айгүй сайхан сэтгэлтэй хүн байдаг. Ер нь сайн залуу гэсэн. Гүрүү болохоор багадаа ээж нь тоодгүй, ангидаа ч гэсэн шоолуулдаг, юм хэцүү байдалтай өссөн хорон санаатай хүн байсан гэсэн үг. Гэтэ ер нь зүрх сэтгэлдээ сайн хүн. Ер нь гүрүүгийн хийсэн хамгийн муу зүйл нь болохоор сарыг хулгайлах л байсан баг. Гүрүү болохоор хорон санаадуудын баг илсэн ч гэсэн сайхан сэтгэлтэй учраас ер нь муу хүмүүсийн эсрэг тэмцдэг. Тиймээс гүрүү амьд үлдэж бусд хорос наадууд нь өгсөн байх.